Хас бүрэн хамааралтай бид энэ салбараа төшөглөж байж хөдөө аж ахуйгээд бусад салбараа хөгжүүлэх нь ойлгомжтой асуудлаа. За үүний нэг нь бид нүүрсээ сонгуулийн амлалтыг биелүүлэхийн төлөө хям дүнээр зарах бус харин ч энэ салбарт компани сайн засаглалыг нэвтрүүлж олон улсын зах зээлээс хөрөнгө босгох нь зөв гэдэгт эдийн засагч судлаачид санал нэгддэг. Жишээлбэл Эрдэнэс таван толгой компани хувьцаагаа олон улсын зах зээлд гаргах ажилд анхаарч бараг сүүлийн 10 жил ярьсан энэ асуудал уур шалхаж чадсан. Таван толгой бүлэг орн цайнх, бортег, онч хараат, орцэг, бортолгой, ухаа удаг гэсэн 6 тал байна. Бүрддэг орд нь олон улсын жорк стандартын ангиллаар 7.4 тэрбум тонн нүүрсний нөөцтэй. За үүний 5.1 тэрбум тонн нь коксчих нүүрсэл 2.3 тэрбум тонн нь эрчим хүчний нүүрс юм. За өмнө нь өрөнд баригдсан нүүрсээ хямд үнээр нийлүүлж байсан компани энэ онд иргэдэд 1700 хувьцааны ноогдлоо шиг хуваарлах хэмжээнд хүрээд байна. Эрдэнэс таван толгой компани 2010 оноос хойш 3.1 тэрбум доллар буюу ойролцоогоор 7.3 их 80 төгрөгийн борлуулалтын орлоготой ажиллажээ. Компани борлуулалтын орлого 2016 оноос хойш тасралтгүй өсөж 2019 онд 1 тэрбум доллар буюу 2.6 их 80 төгрөгт хүрсэн байна. Монгол улсад анх удаа борлуулалтын орлого нь 1 тэрбум доллар за жилийн цэвэр ашиг нь 1 их 80 төгрөгт хүрсэн компани болж байсан. Цаашаа таван толгой ордыг илүү үр өгөөжтэй ашиглахын тулд олон улсын зах зээл дээр гарч за хөрөнгө оруулалт татах нь зүйтэй гэж Эрдэнэс таван толгой компанийн үзэж байгаа юм. За ингэж байж үрдүнд нь хувьцаа эзэмшигч та бидний ноогдлоо шиг нэмэгдэн компани улс төрчлөлтөөс хол байх боломж бас бүрднэ. Цаашлаад суурьшмал хот бүхий үйлдвэрлэлийн зохицолбор бүс байгуулалт ингээд өөдрөг төсөөлөл бий. Олон улсын зах зээлд IPO гарахтай холбоотой асуудлаар бид уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Сумын Азраас тодруулга авсан юм а. Тэгэхээр улсын хурал 2018 онд л одоо 73 дугаар тогтоол гаргаж IPO гаргах шийдвэрээ гаргасан. Гэтэл сүүлийн үед 30% IPO-г 1 тэрбум доллараар зарах гэж байна гэсэн ийм сөрөг мэдээлэл гарч ирсэн л да. Энэ дээр та тайлбар өгөөч. Анхаал 5 тэрбум доллар байсан гэдэг агуулгаар асуудалтаас зарим төлөөлөл хандаж байна. Ер нь бол Эрдэнэс таван толгой компани бол одоо анх үүссэн байгуулагдсан цагаас хойш 13 жилийн хугацаа болсон. Өнгөрөөж байгаа. Ер нь бол Монголын уулуурхан салбарт бас тэргүүлж байгаа. Ер нь бол энэ монголчуу дэлхийд төлөөр нуулуурхан салбарын бас нэг ноён оргил гэж одоо бас гайхаж ингэж явдаг бас. Үнэхээр монголчууд бид бүхний хувьд бол бас нэг цаанаа цаазаа аягдсан одоо ийм үн чинтэй одоо бас уулуурхан ордоо өгдөгтэй бол хинч маргашгүй гэж ойлгож байгаа. За мэдээж таван толгой байгуулагдсан цагаас хойш одоо амар тавиа явгий. Ер нь улд нь одоо буруу зүрх ойлгодог улс төр оруулж байгаа одоо гоо үлдэг зөвхөн өөрсдийнхөө эрх ашигт нийцүүлэх гэж одоо ингэж эргүүлэхийг хүсдэг. Ерөн таван толгойн одоо энэ бүлэг ордыг бид эдийн засгийн хэрэгэлтэнд одоо алерт одоо 2011 онд нь стандартын дагуу олон улсын хөрөнгө бирж дээр нь гаргаад үйл ажиллагаа зэрэгслэе явуулсан бол өдөөд бид нар бол энэ таван толгойн одоо энэ төмөр замын бүтээн байгуулалтын ажлууд за дагаж одоо баригдах боловсруулах үйлдвэрүүд түүн дотор одоо нүүрс байжуулах үйлдвэр, коксийн үйлдвэр, цэцгэлгээ станцын асуудлуудыг иж бүрэн шийдээд ордын үндсэн ч гэсэн ер нь компани одоо үнэлгээ бол өдөөд бол олон улсын стандартад хүрчихсэн. Өнөөдөр бидний энэ олж байгаа 1 тэрбум долларын одоо шинэ цэвэр одоо валютын орлогоос илүү одоо 10 дахин илүү ордогтой ажиллахыг ч үүсгэхэргүй ийм цаг хугацааг дээр алдсан. Тэгээ энэ бол хөвчл биш ээ. Одоо бас ингээд хөвчлтэй хойлоод ингээд олон мандаа урдгаад байрсан. Зөвөрөд мушгиж байгаа. Энэ бол олон улсын тэр сонгодог жишээр нь явж байгаа. Хөрөнгө босгох, хувьцаагаа амжилт нийтэд одоо ил тод санал болгох ийм л зарчим. Энэ өмч хөвчл биш. Хоёрдугаар тэгэж хууль тогтоомжийн хүрээнд бид нар бол хуулийн хүрээнд л ажиллаж байгаа. Гэхдээ Эрдэнэс таван толгой эдийн засгийн хэрэгэлтэнд оруулахад 3,200 мянган монголчуудаас санал асууж болно. Энд дээр бүр өрөөсөө нэг тийм царгалаад байх ч юм уу одоо эсэргүүцээд байгаа надад одоо сонирхол байхгүй. Ард түмний одоо төлөө, улсын төлөө хийж байгаа учраас бол санал асуулгыг ямар ч хэлбэрээр асууж болно. Тэр үл нэлтд. Бид ч гэсэн өмнө таван толгойг одоо эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах асуудлыг үндсийн хурлын дээр 73 дахь тогтоол болохын өмнө эдийн засгийн байнгын оргоор орж явах үед бас ард иргэдээс асууж ирсэн. Айкон цэгийн менеэр одоо бас асуулт явахад нийт одоо оролцсон иргэдийн 93.7% нь олон улсын хөрөнгө биржээс хөрөнгө босгох нь хамгийн оновчтой зөвөө гэдэг юм одоо аюуг бол дэмжлэгийг бол бас хэлж ирсэн. Энэ бол байгаа ус бас. Тэгэхээр огт асуугаагүй ч юм уу эсвэл одоо тэгэл ингээд мушгаад гуйлаад нэг улс төрийн оноо авахын тулд бол нэг явцсан бодол бол хаймаар хоёр. Энэ таван толгой бол одоо бид нар зав тулцсан хугацаанд нь гарах гэдэг шаардлагач байхгүй. Одоо дэлхийн нийт коронавирус аюултай одоо шинэ тархалт бол одоо явж байгаа үед бол бид нар боломж олцсон бол одоо хомигдчихж байгаа. Мэдээж бид нар бас дараагийн их хурл дээр ч юм уу дараагийн засгийн байгуулагдсан засгийн газар нь бидний одоо хийж өгсөн бэлдэж өгсөн ажлыг сайжн өргөжлүүлээ таваад яваасаа л гэж бодож байгаа. Энэ бол төрийн залхамч нар байхсан. Энэ бол улс үндэстний төлөө хийж байгаа ажил. Хоёр тэгвэл
нэг төрөм доллар, 5 төрөм доллар гэдэг нэг үстэй тоо яриад байгаа. Урсцсан байдлаар тэр нэг хийжсэн компаниудын судалгаан дээр суурлаж ер нь бол санхүүгийн зөвлөгөөтэй ярьж байгаа. Тэр нь бол нэг урчлаа. Таамаг байдлаар тэтэс тэдийн хооронд байх болов гэдэг ийм байдлаар гүшүүдийн асуултанд бол хариулт явьжсэн. Сэтгүүлч гэсэн тухайн үед бас асууж исэн. Ер нь бол яг бүхэл ордын хэмжээнд буюу бүхэл ордын хэмжээнд тусгаарчлал эзэмшиж байгаа компани 30 хүртэлх хувийг шүү. Хувьцааны 30 хүртэлх хувь гэж ойлгох хэрэгтэй. Тэрнээс бол яг ордынхан 30% таслаа өгч байгаа юм уу? Эсвэл одоо ийм буруу ойлголтууд яваад байгаа учраас компани гарах гэж байгаа компанийхаа хувьцааныхаа 30 хүртэлх хувийг л ер нь дэлхийн одоо олон нийтэд санал болгох. Тэгэхээр түнд монголчууд орж болно шүү дээ. А тэгэхээр ер нь эрсдлийн хувьд бол ер нь яг эхлээд зүүн цангийнхаа боёо түрэн би ухаадаг гэж хэллээ шүү дээ. Ухаан өдөр эмсээс яа болоод байгаа юм бэ? Тэгвэл энэ талтан зүүн цангт тэ түрэн эмсэд Монголын одоо улсын компани яагаад одоо шинийг учаасдаг тэрэ тэрнийхээ бид нэр ямар 70-80% зарах гэж байгаа биш хувьцааныхаа. Ерөөсөн хувьцааныхаа 30 хүртэлх хувийг тэр үндэсний илгээлийн зөвлөмжийн хүрээнд, хурлын тогтоолын хүрээнд, засгийн газрын тогтоолын хүрээнд санал болгоод ингээд одоо хөрөнгө босгох ажлуудыг судлаад тэгээд тооцоолол хийгээд өөрчлөлөд нөгөө яг тэр тооцоо судалгаа суудаг санхүүгийн байгууллагын ярахт бол ер нь бол нэг 1.6-аас 1-ийн хооронд ч юм уу хэлбэлцтэй юм аа. Баг дээр гэж байгаа. Том дээр болохоор нэг тэр чийд үлээ гэж. Бараг 6-аас 1-ийн хооронд бас ирж ирсэн. Хэлбэлцтэй л хэлж явж байгаа. Тэрнээс бол яг тэр бол үн биш тээ. Хэрвээ энэ байдлаар явал ирэх жиллүүдэд иргэд одоо 1072 хувьцааны үр ашиг, ноогдол ашигыг авч чадахгүй нэ гэсэн ийм асуултыг бас гаргаж ирчихсэн. Энд дээр та хариулт өг. Тийм зүйл огт байхгүй. Энийг чинь үн цэнтэй болгох гэж явж байгаа. Ялангуяа иргэн бол одоо иргэн бүрд одоо оногдож байгаа ноогдол ашигыг бид нэр цаашдаа жил ирэх тусам өсөх зохицуулалтаар нь олон улсын үнэлгээ тогтсон байдлаар нь мөн үү? Одоо 1072 ширх хувьцааны үн цэн чинь бас тогтоогүй байна шүү дээ энэ чинь. Тогтоогоо үнц нь ахгүй 933 төгрөг гэдэг нь өөрөө бас 1072 ширг хувьцааг сая төгрөндөө хуваагаад 933 төгрөг гаргаад ирсэн үнэлгээ болохоос биш яг зах зээлийн бодит таншаар нь чинь 1 долларын үнэтэй юм уу 2 долларын үнэтэй юм уу эсвэл 50 центи үнэтэй юм уу гэдэг үнэлгээг чинь тогтоохын тулд одоо ажиллаж байна шүү дээ. Нөгөө талдаа болохоор энэ сонгогч одоо бас таалагдах байдлаар ч юм уу эсвэл 1 долларт үнэхээр хөрөнгөний зах зээлийн одоо мэдлэг зарим улсуудын дутуу яг IPO гэж юу юм, хувьчлал гэж юу юм. За ямар байдлаар одоо олох гээд байгаа, үнэхээр зарах гэж байгаа мөгөд ийм айдас хүчтэйэр нь одоо тоглолт хийх гэдэг бол улс Монголын ирэх ашгийг болондоо ашиглаж чанаа гэж би бодож байна. Нийтэд ил тод одоо өөрсдийнхөө хувьцааг санал болгох л одоо ийм зарчим шүү дээ ер нь бол. Энд нуу чаах юм байхгүй. Өнөөдөр шин дэлхийд санал болгоно гэдэг чинь монголчууд бид нар авах бүрэн ирэх нээгднэ. Компани бол одоо ашигтай ажиллаж байна, сайн ажиллаж байна тийм ээ. Яг энэ зарчмаараа явъя. А эсвэл IPO гаргаа. Энэ хоёрын яг ялгаа юу байх вэ? Ирээдүйд өг хөр өгөөж юм та хэрэг харна. Энэ чигээрээ явж болно л доо. Одоо шинэ энэ чигээрээ ингээд засварлаа сайжруулах улс төрөө сараат бас байх. Хамгийн чухал нь Монголын энэ том төслүүд дээр Монголд одоо хөгжиж байгаа энэ яг төрийн эмчийн энэ томоохон төслүүд дээр улс нэг одоо юу гэдэг нь эрсдэлтэй гэж үздэг асуудал бол ерөөсөө л улс төрөөс хараат бас хийж чадахгүй гэдэг дээр үнэлгээ нөгчдөг. Тэгээд Монголын улс төрийн одоо нөхцөл байдал бол эрсдэл өндөртэй гэж үнэлдэг. Энэ өөрөө бас бидний нэг үнцэн өсөх. Нөгөө зээлчих зэрэгэл доошоо ордог. Нөгөө зээл авахлаар хүүн нэмэгдээд явдаг чинь юу гэсэн энэ шууд толботой байна. А тэр учраас ялангуяа энэ асуудал дээр бид нар бол цаашдаа бас нэлээд тийм өөр одоо зохицуулалтаар л явбал илүү үр дүнд хүрэх юм бол өгсөн л одоо байр суурь бол дэлхийн сонгодог стандарт руу явчвал нэгдүгээр нь чинь нөгөө хараат ус байдал нь хяналт нь өндөр болоод ирнэ. Тэгэхээр элдв шиха байхгүй болно. Элдв дарамт байхгүй болно. Элдв нүүрсний наймаа байхгүй болно. Дээрээс нь компаниудыг шахаж угаах үйлдвэрүүдэд одоо жишээ нь барьчаа тийшээгээ нүүрсийг тухайн зарж байгаа үнээсээ бараг 30-40% хямд авдаг юм заваа юмнууд байхгүй болох юм байна л гэж би зүгээр бодож л аль болох юмыг цэвэр явуулчи. Юм тунгалаг байхасаа л гэдэг үднээс яваад байгаа. Тэгэхээр энэ болгонтой очиж ингэж хан хэрэмтэй очиж ингэж мөргөд тулаад тань л дөнгөр бас заримдаа ч алчирмаарч юм шиг энэ ямар ингээд унаад ахлаар ерөөс асуудал ингээд урагшаа явчихгүй. Яг зарим юм дээр бол ингээд аргаа барах юм биш тэр нь бол. Тэгээ нэг улс төртөө очиж холж утгаал. Эсвэл өөрсдийн одоо тийм захиалга гарч юм уу тийм дарамтууд нь урж ирэл. Эсвэл тэрэнд одоо жишээ нь ингээд нүүрсний худалдаа хийдэг, худалдаа чи хайтаа одоо байхыг
яах ч үсэхгүй шүү дээ. Яах нүүрсэн цараад аж болно л д. Гэхдээ нүүрсний үн чинь цаашаа одоо боломжийн байгаа тэр нь ер нь хөгжүүлэлтийн яваа тий. Боловсруулах үйлдвэрээ барих хэрэгтэй байна. Коксиг үйлдвэр тий ангаах үйлдвэрээ одоо төмөр замаа ямар ч хэсэн тавьчлаа. Төмөр зам тавьсан дараа гарч нэмээ өртөг шингээсэн үйлдвэрлэе бид нэр яаралтай одоо барьж босохгүй бол энэ нөгөө ордын чинь үнцэнтэй хэсэг зарагатай явчихвал дараа нь одоо энэ чи юу болох юм бэ? Гэх мэтчлэн бид нарт нөгөө болгоомжлж байгаа тулгамдаж байгаа шийдвэрлэх зайлшгүй шийдвэрлэх гэсэн олон олон асуудал бол энэ уулуурхан салбар тэр дундаа томлохоо одоо энэ компанидэр бол одоо тулгаад ирсэн байгаа. Энэ болгоныг шийдэхин тулд л ерөөсөө арай л сонгодог зөвшөөрөөр нь явчихвал бидний одоо хөгжилд илүү юм байна. Урлагын нэмэгдэх юм байна. Үнцэнтэй болох юм байна. За энэ компанийнхаа одоо байгаа засаглалдаар ингээд явчихвал цаг хугацааны хувьд бол одоо тэгэл хөрөнгө асуудал яах юм бэ? Тэг юм уу? Төмөр зам руугаа бид нэгээд мөнгөнүүд гаргаад эхэлчихлээ. Нүүрсээ гашуун сухатын төмөр зам дор үржлээ одоо боловсруулах биш үржлээ одоо тамарлуулах грэд төсөлөөр нь өгчлөө. За дээрэс нь бид нэг 5-7 төршгэд одоо энэ Улаанбаатарчуудын хутааны асуудлыг шийдэхин тулд одоо харин бохирдлын эсрэг нийгмийн харилцааны хүрээнд нь одоо хөрөнгө санхүүгөө гаргаа явуулчихлаа. Нөгөө талд нь одоо жишээ нь зүүн байнгын төмөр замын үлдэгдэл санхүүжилтийг одоо яах юм? Сайн ногдлаа шиг гэдээ бас тараачлаа. Ингээд явахлаар компани цаашдаа яах хэв юм бэ? Яг энэ сонголт хугацаар нь явуулчихвал одоо бас улсад нь хэрэгтэй юм да. Энэ ард улмад бас нэг 5 цаасан ч гэсэн илүү хурдтай байдлаар орчихын даа гэж одоо бодож л явж байгаа. Тэгээд үнэхээр одоо болохгүй гэвэл одоо яалт тавилаа. Сонголт хугацаар нь явуулахын төлөө бол энэ засгийн газар тууштай ажиллах уу тань дээр? Одоо тэр улсад нь ингээд элдвэр бүтгэж авах ч бас хэцүү юм байна шүү дээ. Одоо ингээд удахгүй сонгууль болох гэж байдаг. Нөгөө сонгуулийнхаа зэвсэг болгоод нөгөө хүмүүс буруу ойлголт өгөөд зориуд дээр шүү бүр санаатайгаар мөш хүн гуйулж гээ, гүтгэж гээ, тий. Хилтэд одоо тэр баталсан одоо тэр дүрм зөвлөмж болон дүрм журм одоо энэ тогтоолуудыг өгөөсгч гээ. Ашгүй хоёр дан дараа сайн нөгөө хэвлий урал хийгээд тэр нууцаас гарах асуудлыг бас хөндөж гээ. Ашгүй энэ гараа тэр бол ер нь ямар утга учиртай ер нь бол явсан юм бэ гэдэг юм цангилаа тэнд тайлагдана гэж бодож байгаа. Үзэгчдээ 7 оног тань ч хөтөлбөр үргэлжилж байна. Тэгэхээр энэ 7 оногт